compliment ta pundurgi mama carl gettig bi yesafdin sotlan khanel sowin dachaltag oto eto nen tata khurlsen urj derhi gigant neg mentchlik main oto mini nir turin khereg gej bodoj bain oto enne te negim sitgel zo yasfkhoni surgaltiin neltiin ajilgaand та бүхэн нэг мэдрэлтэй баяртай байна. За юуны өмнө та бүхнийг гар утсаа унтраахыг хүсье. Хотоо ясагаа суулгааны төвийн ордог сахирал доктор Лувсан Тэнсэнийг гээд үг хэлхийг үрий. Өглөөний мэнд төрхий гигантэн та сайхан амарсан байх гэж бодож байна. Мэнд хурцын ирсэн та бүхний амар мэндийг гэрий. Энэ үдээс өмнө нийгэм сэтгэл зүй явсарлахууны боловсролын онлайн платформыг танилцуулна. Ах бид төрхий гигантэн танаас энэ иргэний ёс суртахууны боловсролын хөтөлбөрийг боловсруулах зөвлөмж авах үед миний хамтран ажиллагч Хактор Гэвш бидэнд одоо энэ зааврыг өгөхөд бид одоо энийг хэрхэн хийх вэ гэдэг тал дээр одоо бид нар нэлээ их бас санаа зовлонгүй байсан. За тэгээд таны одоо удирдамж зөвлөлгөө одоо маш их одоо уран зориг өгдөг их тустай байдаг. Ингээд одоо бүгд одоо 100% чих одоо дэмжлэг авч ажиллаж ирсэн учраас бас одоо энэ нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын хөтөлбөр дээр энэ олон жил бидэнтэй хамтарч ажилласан дэлхийн нийтээр энэ хөтөлбөрийг боловсруулахад хамтарч ажиллаж чадсан олон түмэн дэлхийн нийтийн түвшинд ингэж ажиллах нь бас өөрөө сорил бэрхшээлтэй тийм амаргүй ажил байсан. 2017 онд бид нар одоо зарим одоо багш сургууль хүмүүжүүлэгч нартай одоо энэ нийгэм сэтгэл зүйн ёс суртахууны өсөөрсөн боловсролын хөтөлбөрийг хэрхэн одоо зааж сургах талаар одоо сургалт явуулж байсан. Ингээ манай одоо энэ бахан шиг баг одоо тэр семинар зохион байгуулж байсан газруудад хурц ажиллах бас их ачаалал байсан. Одоо энэ ажлын дээр ихэнх шатанд тэгэхээр энэ бүхнийг бид нар хэрхэн одоо хэрэгжүүлж чадах вэ гэдэг нь бас бидний тэр үедээ болвол бас эргэлзээтэй байсан боловч одоо бидэнд одоо дэмжлэг үзүүлж ажилласан. Тэгээд энэ одоо энэ онлайн платформыг боловсруулахад дэмжлэг үзүүлж ажилласан тэр бүх хүмүүст талархал илэрхийлье. Энэ онлайн платформ нь одоо дэлхийн даяар энэ нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын материалыг дэлгэрүүлж түгээхэд одоо тустай ийм нийтдээ мэдээллийн их үүсвэр байх юм. Дэлхийн аль ч газраас хинч одоо ашиглах боломжтой ийм хүрдэмжтэй болгож өгч байгаа. Одоо энийг бол одоо бас багш нарт сургалт явуулахад бас ашиглах боломжтой. Ингээд нэг талаас одоо шинжлэх ухаан одоо бидэнд энэ хөтөлбөрүүд хамгийн сайн ажиллах хөтөлбөр одоо багш нар хамгийн сайн сургалт авч байгаа тийм хөтөлбөр одоо хамгийн одоо сайн үр дүнд хүрнэ гэж тийм учраас онлайн платформ нь одоо дэлхийн үндэс болон бүрт байгаа багш нар хэдийгээр энэ платформыг төгс төгөлөөр биш байж магадгүй боловч одоо багш нарт одоо шаардлагатай одоо ойлголт мэдээллийг өгөхөд тустай байх юм аа. За өөр нэг одоо илэрнэл нь энэ бол хэдийгээр шинэ хөтөлбөр боловч та бүхний сонсончлон одоо академик талаас ч гэсэн бас эрүүл мэндийн талаас ч гэсэн мөн зан үйлийг сайжруулах тал дээр ихээхэн тус эрдэмтэд нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын шинэ хөтөлбөр бүгөөд
туршин хэрэгжүүлж үзэх шаардлагатай. Тийм учраас энэ чиглэлээр одоо дорвитой судалгаа шинжилгээ хэрэгтэй байгаа. Тийм учраас энд ч гэсэн энэ онлайн платформ маань тустай байх болно. Одоо манай энд одоо үг хэлж байгаа тааралгийн доктор байна. Манай одоо эмэрийнх судлаач, бясалгалын бясалгал судалгааны төвийн энэ бол одоо маш гайхамшигтай сайн судлаач ажилтан байгаа. Одоо хөтөлбөрийн үзүүлэлтүүдийг хэрхэн хэмжих, хэдийн хэмжилтийг хэрхэн зохион байгуулах, за энэ бас Брэндон Озава Ди Силва байна. За би олон салбарт одоо мэдлэг туршлагатай хүнийг тэгж хэлнэ гэсэн. Маш авиастай, одоо маш их сэтгэл зүрхээ зориулсан ийм баг Эмори их сургууль дээр ажилласан. Одоо тэр багийг бас одоо манай энэ хоёр илтгэгч маань төлөөлж байна. Баярлалаа. Дэрхийн гэгэнтэн танд бас баярлалаа. Бидэнтэй хамт байгаад хүрэлцэн ирсэн бүх хүмүүстэд талархаж байна. Хүрэлцэн ирж оролцож байгаад ингээд одоо энэ танилцуулгыг эхлэж байгаад баяртай байна. За одоо эхэлж болох байхаа гэд презентейшнээ эхлүүлэх гээд. За би нэг юм хэлэх гээ. Хагдорог их хэлснээр за бид одоо дэлхийн маш олон хүмүүстэй аль босхоор олон хүнд хүрч ажиллахыг эрмэлж байгаа 7 тэрбум хүнд 7 тэрбумд хүнд хүрч ажиллана гэдэг томоохон сорил юм аа. Тэгэхээр бидэнд бол технологи өнөөдөр байна. 21-р зууны технологи байна. Дээрхийн гигант нь та одоо хэвлэлийн хурал дээр одоо технологийн сөрөг нөлөөллийн талаар асуусан. Та технологи өөрөө болвол муу биш гэсэн хэрхэн ашиглах шалтгаална. Тэгэхээр бид технологи ашиглах нь зөвтэй гэж айлдсан. Онлайн одоо платформ дээр сургалтад оролцох хүмүүсийн хувьд одоо таны хувьд бол одоо нүүрээрээ одоо харагдсан тийм сургалтыг эрхэмлэх байх. Гэхдээ энэ одоо платформ, онлайн платформ маань одоо шийдэлд хүрэх асуудал, шийдэл олоход одоо шинэлэг арга зам болно. Тэгэхээр одоо бид нар одоо энэ манай энэ шинэ хөтөлбөрийн одоо өндөр эрэлтийг хангахад шаардлагатай ийм одоо шийдэл одоо бидний гарт байна гэж ингэж бодож байна. Олон мянга, олон саяараа онлайнаар үзэж байгаа. Тэгээд энэ нийтийн ажиллагааг үргэлжлэн үзэх байхан. Тэгэхээр одоо бичлэн одоо аялан явж сургалт зохион байгуулах боломж бол хязгаарлагдмал. Тийм учраас одоо олон хүмүүс одоо энэ материал гарч тэдэнд хүрэхийг хүлээж байгаа. Тэгэхээр бид одоо бичлэн очиж одоо семинар сургалт зохион байгуулах. Тэгээд энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлж эхлэхтэй хүмүүс одоо хэдэн сарын дараа дахиад одоо тэр хүмүүстэд дэмжлэг нэмэлт асуух зүйл гарахад бид дахин очих шаардлага гарах юм. Дээрхийн гигант нь таны айлтсанчлан бидэнд одоо дотоо одоо нэгүүлсэн гүн үүрх хэрэгтэй. Хүүхдүүдэд тийм үр нь байдаг. Хүүхэд бас одоо шүүмжилт хандлагаар судалж шинжлэх чадвартай байдаг, ийм шинж чанартай байдаг. Тэгэхээр бид одоо энэ хөтөлбөрийг зохион байгуулахдаа сургалтын хөтөлбөрийг зохион байгуулахдаа одоо бүгдээрээ одоо үзэж байгаа энэ хүмүүст одоо боломж олгоё.
хэдийгээр онлайн платформд бас төдийлөн таатай ханддаггүй байж бол магадгүй. Тэгэхээр одоо та бүхэн одоо энийг нэг энэ сургалтад хамрагдаж болно. Энэ бол үнэггүй юм. Тэгэхээр та бүхэн энэ платформд одоо хандсан анхны хүмүүс болно. Тэгээд бид одоо онлайн сургалт зохион байгуулах бас бодолтой байгаа. Энийг одоо өөрт өмнөхөөс илүү сонирхолтой, илүү тустай үр шимтэй зохион байгуулахыг бид ирмэлцэж ажиллана. Тэгээд та бүхний одоо энэ платформтай ажилласан туршлагаа, та бүхний эргэн мэдээлэл, та бүхний санаа сэтгэгдэл бидэнд маш их тустай байх болно. Ингээд үүнийг бас өөрсдихөө сурагч оюутнуудтай бас хамтран хэрэгжүүлэхэд оролдоод үзээрэй. Тэгэхээр одоо та бүхэнд одоо энийг ингэж оролцож үзэх зөвшөөрлийг бол өгч гсэн байж байгаа. Тэгэхээр одоо багш нарын одоо туулсан туршлага, хүүхдүүдийн туулсан туршлагын талаар өчигдөр танилцсан. Тэгэхээр одоо энэ нэгүүлсэнгүй сэтгэл болон бэлэг ухааны сэтгэл хэрхэн одоо төлөвшөж хөгжиж байгаа талаар ярилцсан. Тийм учраас одоо энэ бүхнийг энэ онлайн платформд дамжуулан бас хэрэгжүүлэх боломжтой болж байгаа. Тийм учраас одоо энэ та бүхнийг энэ платформыг ашиглаж ажиллахыг бас урьж байна. За тэгээд одоо үйл ажиллагаа ингээд ер нь платформ бий болж байгаа та баяртай байна. Одоо ингээд платформыг тош танилцуулъя. Платформ бол зорилго болвол хэрхэн одоо багш сургах хүмүүжүүлэгчдийг одоо энэ нийгэм сэтгэлзүйн хөтөлбөрийг анги танхимдаа оруулж ирэхэд бэлэн болоход нь туслах зорилготой. Бас үүнийг ашиглаад бас бусад багш нартай бас холбогдсон ажиллах боломжийг олгож байгаа. Одоо 7 одоо үндсэн модулаас бүрдэн 1-р модуль нь бэлтгэл модуль байгаа. Гэхдээ одоо энэний өмнө ч гэсэн ийм одоо хуудас гарч ирнэ. Ингээд одоо баримжаа олгох курсыг эхэлж болно. Босод одоо орлогчтой холбогдож болно. Мэдээллийн их үйлсвэрт хандаж болно. Энэ хуудсанд та бүхэн танилцах бүртгүүлэх шаардлагагүй. Нийгэм сэтгэлзүй явсуртхууны боловсруулалтын хөтөлбөр гэж юу вэ гэдэгтэй танилцсан. Хөтөлбөрийн зарим талуудтай танилцсан. Тэгээд энэ одоо ямар одоо санаанд тулгуурсан хөтөлбөр вэ гэдгийг гэдэгтэй та бүхэн танилцсан. Одоо 101 гэсэн энэ одоо модулыг та бүхэн харж байна. За энэ модультай танилцуулахын тулд бүртгүүлэх хэрэгтэй болон та хэн бэ, хаанхын хүн бэ, хэзээ бүртгүүлсэн бэ гэдгийг мэдэх хэрэгтэй байх болно. Та өөрийнхөө зөвшөөрлийг өгөх хэрэгтэй болно. Энэ хөтөлбөр. За энэ програмтай одоо олон судалгаа холбогдсон. Тийм учраас та бүхэн одоо энэ судалгаа шинжилгээнд оролцох зөвшөөрөл өгөх хэрэгтэй болох юм. Хэрэв та бүхэн эсвэл энэ одоо хуудсыг алгасаж болно. Хэрвээ зөвшөөрлөө өгөөд энэ судалгааны хөтөлбөрт оролцсовол гайхамшигтай байх болно. За ингээд хөтөлбөрийн агуулгатай танилцсны дараагийн модульд та дэвшин орох боломжтой. Энэ нь бол суралцагчдад тусламж өгөх, тусламжаа хангах, одоо таны гарт ямар одоо арга хэрэгсэл байна вэ гэдгийг тэр арга хэрэгслийг ашиглаж одоо суралцагчдад янз бүрийн одоо бэрхшээл асуудлыг даван туулахад нь туслах юм аа. Одоо 3-р модуль нь одоо хөтөлбөрийн үндсэн бүтцэдтэй танилцсан. Одоо мэдэнсээр нэгүүлсэнгүй сэтгэл оролцоо гэж юу вэ гэдгийг одоо энд
судал нь эдгэрийг одоо өөрийнхөө төвшөнд одоо ойлгож авах, нэгүүлсэнгүй өөртөө нэгүүлсэнгүй хандах, бусдад нэгүүлсэнгүй хандах. The voices of educators, many of which you've heard from. Дараагийн модул, дөрөвдүгээр модул нь одоо хөтөлбөрийн одоо тод зүрх нь болж байгаа. Энэ хөтөлбөрийн янз бүрийн гүрэлтгүй хэсгүүд эндэг. Багаад одоо сургамж хүмүүжүүлэхийн загварууд танилцсан одоо өчигдөр илтгэл тавьсан өнөөдөр илтгэл тавих чагаа оролцогчдын дуу хоолойг бас энэ модулийн хүрээнд сонсох боломжтой. To help you develop out харилцан идэвхтэй компаниуд оруулахыг хэрэгжүүлсэн. Энэ нь одоо зүгээр нэг өгөгдлүүд, зүгээр нэг бүртгэлүүд биш. Энэ бас харилцан идэвхтэй интерактив програмууд байгаа. Та бүхэн асуулт хүлээж авна. Тэр асуултуудыг ашиглаад та өөрийн стратегийг боловсруулж энэ хөтөлбөрийг өөрийнхөө ажлын орчинд оруулах боломжтой. Дараагийн модуль маань 5 дугаар модуль. Сурцлагчдын чадварыг дэмжиж бэхжүүлэх, хөгжүүлэх дараач нь. За энд одоо сурцлагчид өөрсдөө хөгжүүлэх шаардлагатай тэр одоо чадварууд тэг танилцуулна. Одоо илүү нэгүүлсэнгүй сэтгэлийг хөгжүүлэх, бусадтай одоо хамтран ажиллах чадвартай байх ийм чадварыг суралцагчдад хөгжүүлэх тусна. За 6 дахь модуль, энэ модуль хамгийн сүүлийн модуль болж орсон. Эдгээр чадваруудыг багш нар өөртөө яаж хөгжүүлж болох вэ гэдгийг энэ модульд үзүүлсэн байгаа. Танг танхимд одоо суралцагчтай ажиллахдаа ажиллахын тулд бид нар өөрсдийнхөө одоо хүчтэй талыг бэхжүүлж хөгжүүлэх хэрэгтэй. Энэ хөтөлбөр одоо эдгээр одоо чадварыг өөртөө хөгжүүлэх ямар боломж байгааг танилцуулна. 7 дахь модулын хүрээнд та бүхэн одоо өөрийн төлөвлөгөө боловсруулах боломжтой, тэрийг хэвлэж аваад өөрөө аваад явах боломжтой, ажлын удирдамж болгож болно. Энэ удирдамжаараа анги тахимдаа нийгэм сэтгэл зүйн ёс суртахууны боловсруулалтын хөтөлбөрийг хэрэгжүүлэх ийм боломжтой. Сургалтыг дүүргэснийхээ дараа та миний төлөвлөгөө гэсэн хэсэгт ирэхээрээ одоо нийт одоо сургалтын хөтөлбөрийг татан авах боломжтой. Бид одоо сургалтын хөтөлбөрийг та бүхнээс нуух шаардлага байхгүй. Гэхдээ эхлээд энэ 7 модулыг дамжих нь ач тустай гэж бид нар бодож байна. Тэгээд дүүрснийхээ дараа ийм одоо үнэмлэх авна. Энэ үнэмлэхээ өөрийн удирдах ажилтнуудад үзүүлэх эсвэл өөр одоо зорилтын дагуу өөр янз бүрийн хэлбэрээр ашиглаж болно. За сургалтын дараа жижигхан шалгалт авна. Энэ бол ихэнтэй суурь судалгааны асуумж явуулна гэдгийг түрүүн дурдсан. Одоо энэ сургалтын хөтөлбөртэй ийг сургалтын хөтөлбөрийг дамжсны дараа дахиад энэ асуултуудад хариулна, асуумжид хариулна. Ингэснээр одоо ихэнх үедээ ямар байсан тэр хариултыг сургалтын хөтөлбөрийн дараах үеийн асуумжийн хариултай харьцуулж үзээд энэ хөтөлбөр танд одоо ямар одоо үр шимтэй байсан бэ гэдгийг бид нэр хэмжих боломжтой. Ингээд хөтөлбөрийг цааш нь боловсруулах болоход энэ ач тустай, бидэнд ч гэсэн ач тустай байх болно. Ингээд бид зөвхөн энэ аян энэ ажлын ихэнд байгаа одоо илүү одоо нарийн мэдрэлийн
курсуудыг бас бид нар боловсруулах зорилготой байгаа. Захиргааны ажилтнуудын курс одоо олон нийтийн онцлох нь үгээр илэрч байгаа. Нэмэх зүйл байна уу? Дээрхийн гигант нь та энэ хоёр илтгэгчээс асуух асуулт байна уу? За, мэдхгүй юм да. Гайхамшигтай юм байна. Ингэж гайхамшигтай тайлбарлаж өгсөнд баярлалаа. Гайхамшигтай тайлбарлалаа. Тэгээд тодорхой асуулт алгаа одоохон ба. Дээрхийн гигант танд баярлалаа. Ингээд одоо дараагийн хэсэгтээ шилжиж оръё. Дээрхийн гигант та хайлтура альмаа гэж Хүси өөрчлөгдөн буй дэлхийн ертөнцид хүүхдүүдийг бэлтгэх шинжлэн дүгнэлт дүн шинжилгээ хийх чадвар нэгүсэнгүй сэтгэлийн хөгжүүлэх гэсэн энэ сэдвэр. Өчигдөр та айлдсан нэгүсэнгүй сэтгэлийг үнсгэрүүлэхийн тулд өөрийн оюун ухааныг ашиглах хэрэгтэй гэж та айлдсан. Тэгэхээр одоо бидний оюун ухаан нэгүсэнгүй сэтгэлийг хөгжүүлэхэд саад тодхор болох биш, харин нэгүсэнгүй сэтгэлийг хөгжүүлэхэд тусдын болох шаардлагатай гэж. Тэгэхээр оюун ухааныг хөгжүүлэх, нэгүсэнгүй сэтгэлийг хөгжүүлэх хоёр нь одоо боловсруулалт сургалтын процессд хамтдаа явах ёстой гэж ингэж ойлгож байна. Заатман 30 жил Эмэрийн сургуулийн дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байсан илтгэгчийг танилцуулж байна. Тэгвэл доктор Гари Хок байгаагүй бол өнөөдөр энэ хөтөлбөр одоогийн энэ төвшөндөө хүрэхэд эргэлзээтэй байх байсан. Эмэрийн их сургуульд ихэнх үед доктор Гари Хок Дэлхийн гигантэнд хамтран ажиллах санал тавьсан, боловсруулалтын салбарт хамтран ажиллах санал тавьсан. Тиймхүү Дэлхийн гигантэнд одоо хэрхэн хоёр талаа боловсруулалтын хөтөлбөрүүд боловсруулах чиглэлээр хэрхэн хамтарч ажиллах боломжтой вэ гэдэг талаар ярилцаж хэлэлцсэн. Тэгээд өнөөдөр доктор Гари Хокхийг эндэрт урьхтаа баяртай байна. Дээрхийн гигант нь танд өглөөний мэд хүргэе. Та бүгдээрээ өглөөний мэд хүргэе. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрт би дээрхийн гигант нь далай лампныг танилцуулах юм байна. Гэтэл одоо энэ хүний бүгдээрээ мэддэг нийтээрээ хүндэлдэг учраас төдийл нь танилцуулах шаардлагагүй байх гэж боддог. Харин Эмэри их сургуулийн тухай хэдэн үг хэллэхийг зөвшөөрөх жилийн өмнө Христийн номлогч манай их сургуулийг анх байгуулсан. Энэ үед одоо гүн одоо бодлын үед тэр түүний одоо сэтгэл зүрх нь зөөлөрч
боловсрол оюун ухааны боловсрол сэтгэл зүрхийн чиглэсэн боловсролыг хослуулах хэрэгтэй гэсэн ийм зорилго төрсөн. Энэ бол одоо тэгэхээр энэ бол манай их сургуулийн энэ хоёрыг хослуулах нь манай их сургуулийн одоо үндсэн одоо шинжлэн юм а гэж хэлий. За манай их сургуулийн профессор Дэрхи Гигентнийг тэр жил уриад урьсан одоо энхгийн шашныг судалж байсан тэр профессор. Бид одоо Дэрхи Гигентнтэй уулзахдаа ихээхэн баяр баясгалан тэгэхээр Дэрхи Гигентэн Атлантад залран дараа нь бас дахин эрэхтэй үнэхээр одоо од болсон байдалтайгаар ягаад гэвэл тэр үед Нобелийн шагналд Инк Таймны Нобелийн шагналд хүртсэн байсан. Эмори их сургууль 40 мянган хүнийг багтаа хорон зай гаргаж чадахгүй гэж асуусан. Дэрхи Гигентэн тэр уулзалтын үеэр за одоо тэгэхээр Дэрхи Гигентнийг их сургууль хүлээн авах боломжтой юу гэж асуусан. Одоо айлдуур айлхад тэгээд бид боломжтой гэж хариулсан. Дараа нь Лувсан Нэнцнийгийн гэвшийн дорлоотойгоор одоо хамтын ажиллагаа эхэлсэн. Дэрхи Гигентэн одоо ийм одоо хамтын ажиллагааг маш зөв санаа байна гэж айлдсан. Гэхдээ бид одоо жижиг алхмуудаас эхлээд алхам алхмаар урагшлах нь зөв юм а гэж. Тийм учраас бид одоо алхам айжим айжимаар урагшлан ажилласан. Ингээд Лувсан Дэнцэн нэгийг гэвшийн дэмжлэгт тулгуурлаж ажилласан. Энэ жилүүдэд энэ Лувсан нэгийн энэ бүх ажлыг удирдах ажилласан. Профессор Фентон Дэрхи Гигентнийг нэг удаа залаад тэр үед эмнэлэгт хилтэж байсан лейкоми хий улмаас Дэрхи Гигентэн эмнэлэгт очсон тэр хүнийг бүрээд айдас хүртээсэн. За энэ бол одоо түүний амьдралын хамгийн гайхамшигтай мөч байсан. Энэ хүү одоо нэгүслийн үр та энэ үрийг тарьсны үрээр ачаар бид одоо их хэмжээний ургацын авч байна гэж хэлж болно. Дэрхи Гигентэн бидэнд одоо шинэ хэтийн төлөв, хэтийн зорилго, шинэ мэдлэг бий болгох, мэдлэгийг хүн төрөлхтний тусын тулд ашиглах ийм урам зориг хайрлсан. Ингээд миний үг хэлэх цаг дуусчих шиг байна. Одоо тэгээд багш нар, профессорууд найзуудад үг хэлэх боломж олгоё.
Үндсэн судлаачид, шинэ ухааны эрдэмтэд тээ. Танилцах шинэ боломжууд нэгдсэн. Оны үед би Европт ажиллах боломж олсон. Европт бодохын өмнө Наттай уулзсаж надаас асуусан, та Европт ажиллах сонирхолтой нь юу байв гэж надаас асуусан. Миний хариулт бол би өөрийгөө дэлхийн дахины иргэн гэж ойлгож байгаа гэж хариулсан. Тэгэхүү 1973 онд Европт очсон. Материалын талаараа олоод маш өндөр хөгжсөн. Олон хүнтэй уулзход одоо хүний нийтлэг мөн чанар одоо гаднаасаа болоод их амжилттай өндөр амжилттай төрсэн хүмүүс зөвхөн өөрийгөө бодох биш, дэлхийн нийтийн төлөө хариуцлагыг хамсарлах шаардлагатай юм байна. Бусад одоо зовсон төгшүүрийг авчирдаг. Бид бүгдээрээ 7 тэрбум хүн төрөлхтний нэг хэсэг шүү дээ. 7 тэрбум хүн төрөлхтөн манай гаригийн хүн төрөлхтөн бүгдээрээ хаз жаргалтай хамгаалалтай байвал хувь хүн бүхэн ч гэсэн адилхан л хамгаалалтай жаргалтай байх болно шүү дээ. Жишээлбэл бид хүчирхийлэл их байна. Энэ бүхнийг одоо харахад та бүхэн хүн төрөлхтний нэг хэсгийн хувьд заавал шаардлагагүйгээр маш хүнд амьдралыг туулж байна. Тэгэхээр хүн гэдэг маань нийгмийн амтан. Таны дэргэдэх хүн өлсөж байхад өлсөлөнгөөр амиа алдаж байхад
одоо зарим газар нутагт ихийнхэн ган болж байна. За Сирия, Йемен. Мянган бага насны хүүхэд амиа авдаж байна. Энэ нь бол бидний л үйл ажиллагааны үр дүн шүү дээ. Энэ бүхнийг одоо харж байхад одоо та амгалан байх, жаргалтай байх боломжгүй шүү дээ. Ягаад гэвэл бид нар бүгдээрээ ах их дүүнэр. Тэгээд бидний ах их дүүнэр одоо бидний өөрсдийн үйл ажиллагааны улмаас одоо ийм хүнд нөхцөл байдалд орж байхад одоо юу нь буруу болчихсон бэ? Шалтгаан нь юу вэ? Энд одоо дэлхийн нийтийн төлөө үүрэг хариуцлага хүлээх ухамсар өгүүлэгдсэнийхээ бүгдээрээ ах ихч дүүндэр юм аа гэсэн сэтгэл дутагдсаныхаа тэгээ бүгдээрээ хүн төрлөختөн бүгдээрээ нэг юм аа гэсэн ийм сэтгэл дутагдсаных юм аа нийгмийн амтны хувьд манай ах ихч дүүнэр энэ хэсэглэж амгалан жаргалтай байдлыг илрүүлж байвал үзүүлж байвал таа ч бид ч гэсэн аз жаргалтай таа ч гэсэн аз жаргалтай байх болно. Хэрвээ тэд одоо зовлон бэрхшээлийг туулж байвал бид таа ч гэсэн одоо амгалангүй сэтгэлтэй байх болно. Тиймээс одоо би эртний энхгийн гүн ухаанд одоо үхлийн тухай олон янзын үзэл байдаг. Зарим үзэл баримтлаар үхэл болвол нэгэнт одоо хөдөлж хөдөлгөөн өөрчлөлт цаг хугацаа өргөлж одоо урагшилж байдаг цаг хугацааг ямар ч хүчин зогсоохгүй бид өнгөрснийг өөрчилж чадахгүй зөвхөн өөрчлөлт одоо нөлөөлж болох нь боломж бол ирээдүй тийм учраас одоо ирээдүг бодох хэрэгтэй байна ирээдүг одоо нухацтай бодох хэрэгтэй байна одоогийн нөхцөл байдал хэрэв буруу байвал бид ирээдүйн талаар санаа зовх хэрэгтэй. Гэтэл одоогийн нөхцөл байдалд одоо бидний өөрсдийн үйл ажиллагаанаас шалтгаалсан зовлон их байна. Одоо хүний суурь одоо мөн чанар бол нэгүүлсэнгүй байдаг гэж өчигдөрч хэлсэн. Биологийн талаас бид нар бусдад одоо хайр инэрлийг үзүүлэх хэрэгтэй. Өнөөдөр одоо шинэ тухайн эрдэмтэд ч гэсэн нэгүүлсэнгүй сэтгэл их байх тусам дотоод амгалан нэмэгддэг гэж ингэснээр одоо бидний хувь хүний эрүүл мэнд, гэр бүлийн төвшин ч гэсэн эрүүл мэндэд ач тустай байдаг гэж ингээд хүний энэ суурь мөн чанарыг судлах хэрэгтэй. За одоогийн байгаа боловсролын тогтолцоо хангалтгүй байна гэж дөрвөн хэлсэн. Одоо хүний энэ суурь мөн чанарыг бэхжүүлэх, хөгжүүлэх, дэлгэрүүлэхэд хангалтгүй байна.
одоо нухацтай хилцүүлэг явагдаж байна. Зөвхөн одоо материалагт чиглэсэн боловсруулалт өгөхгүй, одоо хүний дотоод сэтгэл зүйн шаардлагатай гэж. Тиймээс одоо дэлхийн нийтийн санаа тавих хэрэгтэй байна. Ингэснээрээ бид одоо хүн төрлөختн илүү бүтээлч болон зөвхөн өөрийгөө бодсон явц суу за 20 дугаар зуунд төрөхсөд бид одоо өөрчилж чадахгүй, харин юу болж байна гэдгийгээ суралцаж болно. 20 дугаар зууныг бид нар өөрчилж болохгүй. 20 дугаар зуунд их зовлон одоо хөнөөлт зевсэнтэй бас их энэ бол ийд хөрөнгө хиймийн үрсэн үүний улмаас асар их тэгэхээр заримдаа би одоо гадаадаа зэвсэг хураалт чухал үүний зэрэгцээ дотоод зэвсэг хураалт сэтгэл дотроо дотроо бас зэвсэг хураалт хийх. Одоо оюун сэтгэлийн санааны төвшөнд хувь хүн амгалан байвал одоо орчинд юу болж байгаа нь түүнд нөлөөлж чадахгүй. Тиймээс боловсрал бидний дотоод ертөнцийн талаар мэдлэг олгох хэрэгтэй. Чадвартай болно. Бидний оюун ухаан гайхамшигтай гэж өчигдөр би хэлсэн. Бид нар одоо дүн шинжилгээ хийх, гадаад зүйлсэд дүн шинжилгээ хийх, бас дотоод сэтгэлдээ дүн шинжилгээ хийх чадвартай. Тэгэхээр одоогийн боловсролын тогтолцоо зөвхөн одоо материалын үнд сэнд чиглэсэн харамсалтай байна. Юуны улмаас өнөөгийн дэлхийн ертөнцид бэрхшээл зовсон их байна. Тэгэхээр одоо энэ бэрхшээл асуудлыг хагасгах боломжтой юу? Боломжтой. Хэрхэн одоо эндээ өөрчлөлт хийх хэрэгтэй? Мэдлийг ашиглаж. Тийм учраас боловсрол ирээдүй. Ирээдүйг өөрчилж болно.
одоо оюун санааны хандлагаараа ирээдүйг бид нар өөрчилж чадна. Өчигд төр бас хэлжсэн энэ дэлхийн ертөнцийн маань хэрэг боловсрал одоо нэгүүлсэнгүй сэтгэлийг асрангуй сэтгэлийг хөгжүүлвэл улс төрийн талаасаа ч юм уу үзэл суртлын талаасаа ялгаа байлаа ч гэсэн одоо харилцсан ярилцаж харилцсан хүлээн зөвшөөрөх үйлсний шийдэлд хүрэх боломжтой байх юм. Ийм арга замаар энэ зуун өмнөх 20 дугаар зуунтай адилгүйгээр үнэхээр энэ одоо амгалан инх тайван зуун байх боломжтой. Энэ зуун нэгүүлсэнгүй зуун байх ёстой. Би хойт насны тухай яриаггүй шүү дээ. Зүгээр л энэ насны тухай л ярьж байна. Илүү нэгүүлсэнгүй сэтгэлээр маш их одоо ач тустай, эрүүл мэндэд ач тустай. Энэ мэдлэгийг одоо шашны ном сударт өгүүлсэн байдаг. Гэхдээ одоо үүнийг бид нар академик сургалтанд оруулж ирэх хэрэгтэй. Энэ бол одоо заавал шашны байх аргагүй. За ингээд одоо бид 20 дугаар зууны үйл явдлыг давтах уу? Эсвэл ухаалгаар бодоод, өргөнөөр бодоод оюун ухаанаа зөв ашиглаад илүү одоо бодит байдлаар хандах. Одоо ингэх нь одоо ингэхүү гэдэг маань одоо бидний өөрсдийн шийдэх асуудал. Одоо би ингээд 84 нас хүрлээ. Одоо хэдхэн жилийн дараа би баяртай гэж хэлэхэд хүрнэ. Тэгэхээр одоо дараагийн үе маань энэ гариг дээр үргэлжлүүлэн амьдрах болноо. Тэгээд энэ 21-р зуун одоо амгалан, инх тайван, нэг нийцэлтэй ийм зуун байх ёстой. Үүний төлөө та бүхэн одоо хүчин чармайлт гаргах хэрэгтэй. Миний хэлэх үг энэ байна та. Асуулт байна уу? Санал байна уу? За бидэнд үнэхээр за одоо асуулт хариултын 20 минут байна. Тэр хингийн та асуулт авах уу? Тэгээд за 20 минут. Заримдаа Налаандрын шавийн хувьд учир шалтгаанд бид их суралцсан байдаг учраас бидний сэтгэл одоо нарийн одоо ялгааг олох тэгээд одоо зөрчлийг олж илрүүлэх чадвар гүнзгий суулсан байдаг. За хоёр хүн гар өргсөн байна тэр микрофонд ортоод асуултаа тавиарай. За танхмын төв хэсгээс нөгөөдхийн тэр зүүн хэсгээс асуулт авна. Тэр хингийн тань танд мэдчилгээ дэвшүүлье.
За энэ бол одоо та манай сургуулийн сурагчдын татархалтай. Манай сурагчдаа нийгэм сэтгэл зүйн боловсролын хөтөлбөрт хамрагдсан. Би Америкийн нэгдсэн улсад багшилдаг. Манай сургууль одоо шашны чиглэлтэй сургууль байхаа болсон. Би бага насны хүүхдүүдтэй ажилладаг, 7-8 насны хүүхдүүдтэй ажилладаг. Хүүхдүүдэд бид нэгүүлсэнгүй сэтгэлтэй байх. Дэлхийн ертөнцийг одоо эргээр харахад зааж сургадаг. Нөгөө талаас бас хүүхдүүд маань амьдралд бэлдсэн байх нь бас чухал гэж боддог. Одоо энэ ертөнцийн бодит байдал бэлэн байхад бэрхшээл тулгархад бэлэн байх шаардлагатай гэж боддог. Бас өөрсдөө нэгүүлсэнгүй сэтгэлийг хөгжүүлэхийн зэрэгцээ өөрсдийн насны хүүхдүүд одоо дэлхийд босод газар бас ямар байдалтай байгаа, одоо зарим хүүхдүүд хүнд бэрхшээлтэй байдал байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ талаар одоо хүүхдүүдэд яаж зааж сургах бэ? Одоо бодит ертөнцийн хүмүүс ямар одоо бэрхшээлтэй тулгардаггүй, тэр талаар яаж зааж сургах вэ? Одоо энэ бүхнийг одоо зааж сургахын өмнө одоо хүүхдүүдэд одоо яаж эхэлж хүүхдүүдэд хандаж харьцах шаардлагатай болов? Тэр таны одоо гол асууж байгаа зүйл чинь юу вэ? Хүүхдүүдэд одоо өнөөдөр одоо дэлхийд даяар явагдаж байгаа энэ бэрхшээл асуудлын талаар хүүхдүүдэд заач танилцуулах шаардлагатай. Цэцэрлэгс далай багш хариулж байгаа дэлхийн сэтгэлд их сургуулийн төвшөнд хүртэл одоо адилхан одоо хичээл заах боловч илүү энгийн байдлаар заах. Тэгээд дараа нь илүү айлм айлмаар илүү өндөр төвшөнд гаргах боломжтой. Ингэснээр одоо их сургуулийн төвшөнд хүрэхлээр одоо судлах материал их байгаа. Одоо сэтгэл хөдлөлийн талаар судлах материал маш их байгаа. Эдгээр нь одоо их голчлон энтгийн уламжлалаас үүдэлтэй, энэ уламжлалтай. Гэхдээ энэ маань одоо нийтлэг түгээмэл зүйл шүү дээ. Өрнөдийн ертөнцид энэ нь шинэ сэтгэл шинэ хичээл байх боловч одоо судалж суралцахад тус эрдэмтэй. За суралцагчдын оюуны төвшин. Суралцагчдаа одоо цэцэрлэгийн төвшнөөс их сургуулийн төвшөнд хүрэхтэл математик одоо цэцэрлэгт маш энгийн хялбар төвшнөөс эхэлж заагаад айчмаар илүү нарийн гүнзгий төвшөнд хүргэж заадаг. Энтэй адилхан бас хүүхдүүдэд сэтгэл зүйн сэтгэл судлал бол өөрөө маш өргөн хүрээний сэтгэвс судлагдах юм. Энтгийн уламжлалаар уламжлалын дагуу хэрэв ингэж хэлдэг бол өрнөдийн сэтгэл судлал эртний энтгийн сэтгэл судлалтай харьцуулахад
цэцэрлэгийн төвшөнд байгаа гэж ингэж харагддаг. Тийм учраас асуулах хэрэгтэй. Энэ маш өргөн сэдв шүү дээ. Тэгээд шинжлэх ухааны ололттой харьцуулж үзэх хэрэгтэй. Одоо зөвхөн л одоо эртний тгийгийн багш нар ингэж айлтсан гэд одоо шууд итгэх биш. Тэр мэдээллийг аваад тэрийг орчин үеийн шинжлэх ухааны ололттой харьцуулах хэрэгтэй. Ингэвэл одоо зөв зөвтэй судалгаа суралцахгүй болно. Дараагийн асуулт. За асуултаа товчхон гол санаагаа асуугаарай. Өглөөний мэндэрхийн гэгэнтэй. За миний мэдрэгчлэн нэгтний асуултантай төсөөтэй асуулт. За одоо бусад хүмүүс одоо өсвөлтөнд нэрвэгдэж байхад бид нар яаж аз жаргалтай байх вэ? Тэгэхээр өнөөдөр та бидэнд жишээлбэл өглөө энэ сайхан зочид буудалд сайхан өглөөний цай хүртлээ гэхдээ гэтэл яг одоо тэр хүнд байдалтайгаа хүүхдүүдтэй төлөө юм хийхгүй бол би яаж аз жаргалтай байх юм бэ гэж бодсон. Тэгэхээр одоо би ингээд сургалцагчтай очихоор бас тэднийхээ асуултанд бас хариулж чадах юм бол асрал сэтгэл бинэрэнгүй сэтгэлийг оюун ухаантай хослуулах өчигдөр хэлсэнчлэн за шунал болон асрал сэтгэл хослох юм бол өөртөө илүү их төгшүр зовлон авчирдаг харин оюун ухаантай хослуулах юм бол одоо хийх тийг гонигтай нөхцөл байдал байв чи helpless people за тэгэхээр одоо маш олон хүн одоо хүнд нөхцөлтэй өөсгөлөнд нэрвэгдэж байгаа. Тэгэхээр энэс одоо илүү их одоо хичээл зүтгэл гаргах сэтгэл төрөх ёстой гонигтай сэтгэл төрхийн оронд за адгуус яадаг уу гэхээр зэрэг одоо гонигтай нөхцөл үүсгэхээр гоник давтардаг харин хүн төрлөختөн оюун ухаантай учраас илүү өргөнөөр сэтгэх бодох хэрэгтэй илүү хитийн ашиг сонирхлыг харж бодож сэтгэх хэрэгтэй. Тэгэхээр гуник бусдын зовлонг хараад би болох гуник энийг одоо илүү одоо ир цариг хүчин чадал итэх зүтгэл болгон ургуулах хэрэгтэй. Одоо энэ бүх асуудыг хэрхэн зөв зөвтэй шийдвэрлэх вэ гэдэг дээр одоо оюун ухаанаа зарцуулахад одоо бид одоо хүн төрлөختөн хүмүүс энэ чиглэлд одоо чармайлт тавих хэрэгтэй. За цаг хэмнэх үднэс одоо хоёр асуултад хүлээж авах хэрэгтэй боллоо. Яг тэгвэл энэний дараа дахиад хэрэгцүүлэг байгаа. За миний асуулт бол одоо энэ нийгэм сэтгэл зүйн хөтөлбөрийг яаж дэлгэрүүлэх вэ? Хэрвээ би одоо
онлайн интернетэд холбогдоогүй ийм нөхцөлд яаж дэлгэрүүлэх вэ? Мэдхгүй. Тэгэхээр одоо ямар зохистой арга байна тэрийг олох хэрэгтэй. Тийм зарим одоо нутаг орнд одоо дэд бүтэцсэн сайн хөгж үгүй нөхцөл байдал хэцүү байгаа. Тэгээд ийм хэцүү нөхцөлд одоо яах вэ гэдгийг мэдэхгүй нь. Тэгэхээр энэ хоёр хооронд одоо яаж мөнгө хийх вэ гэдэг дээр бодох хэрэгтэй болох нь дээ. Сэтгэлийн амгалан гэм тухай биш. Илүү одоо чармаалтай ажиллах. Мөнгө хийх ч гэсэн бас одоо оюун ухаан бэлэг ухаан тийм байгаа. За энэ үүнтэй холбоотой төрийн бас байгууллагууд байдаг болов. Одоо энэ нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролтой холбоотой ажилладаг ийм төрийн бас байгууллагууд байдаг болов гэж байх шиг байна. За тийм аль болохоор одоо үүнийг судлах хэрэгтэй. За үүнд одоо шантралгүй одоо чармаалт гаргаж хэрэгтэй. Баярлалаа. Дэлхийн гигантэй өглөөний мэнд. За биний асуулт шашинтай холбоотой одоо энэ дэргэдэж байгаа үйлс баримтлалын хүрээнд одоо шаш миний одоо ойлголтоор шашин одоо саад болж магадгүй. Одоо ерөнхий одоо нэгүүлсэнгүй сэтгэл асрангуй сэтгэл болвол хүний хэл найдвар шашнаас одоо нийгмийн одоо үүр хариуцлагаа бас итгэл за бид нар та нар за бид нар одоо энд одоо ос одоо хүрчихэж байгаа одоо зүйл болвол одоо нэгүүлсэнгүй асрангуй сэтгэл одоо бүх одоо шашнууд ч гэсэн одоо яг энэ чиглэл дээр болоод яг адилхан одоо хайр энэ дээр л нэгүүлсэлийг сурталчилдаг. Гэхдээ арга нь өөр байдаг. Ялангуяа гүн ухааны байр суурь нь өөр байдаг. Жишээлбэл бүтээгч эзэн тэнгэр одоо бүтээгч эзэн тэнгэрт итгүүлэх нь одоо үүний нэг арга зам нь байд. За хин ч одоо ууртай эзэн тэнгэр бүтээгч эзэн тэнгэр гэдэггүй ертөнцийн эзэн хязгааргүй хайр таа гэж хайр хязгааргүй нэгүсэлтэй гэж tradition. За
одоо бүтээгч эзэн тэнгэр ертөнцийн эзэнд итгэдэггүй шашнууд жишээлбэл одоо энхгийн уламжлалт одоо цаг хугацаа тэргуулшгүй эхлэлгүй гэж үздэг. Гэхдээ одоо хүн бүхэн амтан бүхэн шавьжнууд ч гэсэн амгалан жаргалыг хүсдэг, зовсон хүсдэггүй. Тийм учраас бусдыг бусдад хөнөөл хорлол учруулах юм бол өөрт зовлон ирнэ. Бусдад амгалан жаргалыг биелүүлэх юм бол өөрт амгалан жаргалан ирнэ. Энэ бол одоо учир шалтгаан, шалтгаан үр дагаврын хууль. Тэгэхээр Каруна нэгүүлсэн гүйцэтгэл. Ингэхээр одоо ертөнцийн эзэнд нэг баримталдаггүй шашнууд энэ шатхан үр дагаврын онолд суурилж хүн төрлөختөнд нэгүүлсэн гүйцэтгэлийг төлөвшүүлэх аргыг баримталдаг. Тэгэхээр одоо өөр өөр хүмүүст өөр өөр одоо сэтгэлгээний онцлог байдаг учраас үүнийг одоо өөр өөрийн тохирсон аргаар тохирсон одоо гүн ухааны үзэл баримтлалаар зааж сурах нь зөв юм байгаа юм. Бурхны шашны хүрээнд ч гэсэн одоо төв үзэл болон бусад одоо тогтсон таалалтай гүн ухаанууд байдаг. Сэтгэл төдийтэн гих зэрэг ийм урсгалууд тогтсон таллууд байдаг. Эдгээр нь одоо тухайн хүний өөрийнх нь оюуны онцлогт тохирсон байх шаарлагтай учраас ингэж өөр өөр тогтсон таалал гүн ухааны чиглэлд гарсан байдаг. А гэхдээ эцсийн зорилго нь одоо эерэг сэтгэлийн хандлага төлөвшүүлэх зорилготой. Тэгэхээр одоо шашин сонирхгүй бол одоо атеист байж болно. Хамгийн гол нь одоо сайн хүн байх хэрэгтэй. Хамгийн гол нь энэ шүү дээ. Миний охин Дэлхийд сургуульд явдаг. Тэнд одоо бас нэг төсөл хэрэгжүүлж байгаа. Хог түүж одоо хүмүүс тусалдаг. Одоо хүмүүсийн амьдралын нөхцөл байдлыг ойлгох. Одоо би одоо гудамжинд байгаа хүмүүст илүү одоо нэгүүлсэнгүй сэтгэлээр хандах ийм сэтгэлийг төлөвшүүлж хөгжүүлж байгаа. Тий одоо тэгээ бид нэр бүгдээрээ адилхан нэг хүмүүс гэсэн ийм одоо үүсэл сэтгэл төрж байгаа гэж. Сайн байна. Маш сайн байна. Долоон тэрбум хүн төрлөختөн хүн бүхэн одоо хоорондоо ялгаатай ялгаа бол байна. Хромосом билүү нэг тийм нэг энэ үгийг нэг шинжлэх ухааны эрдэмтнээс сонссон. Одоо 7 тэрбум хүн өөр өөрийн одоо сэтгэлгээтэй ягаад гэвэл хромосомын ялгаа нь 7 тэрбум өөр хромосом байдаг учраас гэсэн. Тэрхийн гэгэнтэн танд баярлалаа.
дахиад нэг асуулт байна уу? Дэрхийн гэгэнтэй өглөөний мэнд миний найз миний асуултыг англиар орчуулж өгөх ба. Одоо байгаа нийгэм маш одоо материалагт ихээхэн суурилсан нийгэм байгаа. Ортогийн боловсролын тогтолцоо бас материалаг үндсэнд чиглэсэн байдаг. Энэ бол аллаа. Сэтгэлгээс эхлээд одоо сэтгэлийн эрүүл ах уу эрхэмлэх хэрэгтэй. Бие махбодын эрүүл ахуй чухал байдагтай адилхан сэтгэлийн эрүүл ахуйг ч гэсэн сэсэрлэгийн төвчнөөс эхлээд заах хэрэгтэй. Бид нар мөнгөнд дуртай шүү дээ. Яагаад гэвэл одоо мөнгө одоо бидний одоо ямар нэг хүсэж байгаа зүйлийг авчирна гэж бид нар боддог. Тэгвэл энэ одоо материалын үндсний зорилго нь дотоод амглан одоо материалын зөвлөлд тэгвэл дотоод амглан авчирч чаддаг юм аа. Одоо хүсэл шуунал уур эдгээр энийг л авчирна. Тийм учраас бид нарт дотоод амгалан хэрхэн төрүүлэх вэ гэдэг мэдлэг дутагдж байна. Тогтвортой урт хугацааны тасралтгүй дотоод амгалан хүрэх энэ бол дотоод одоо оюун билгээр хүрнэ. Гэтэл бид одоо зөвхөн одоо гадаад мэдрэмжийн төвшөнд л юмд хандаж байгаа одоо оюуны гүнзгий төвшөнд бэлэг ухааныг яаж хөгжүүлэх, нэгүүлсэнгүй сэтгэлтэй хосолсон бэлэг ухааныг хөгжүүлэх ийм мэдлэг маш чухал гэж би боддог. Өнөөдрийн нийгэм одоо энэ саад бэрхшээл маш их байна. Илүү өргөн одоо мэдлэг бидэнд хэрэгтэй. Энэ сэтгэлийн төлөв байдлын талаар илүү өргөн мэдлэг хэрэгтэй. Дэрхийн гигантын таньдаг ялалаа. Зөвлөгөө айлдураа харилцсанд талархаж байна. Дэрхийн гигантын та айллаа. Одоо олон бэрхшээл, сорил, асуудал байгаа боловч бид илүү сайн сайхан ирээдүй би болно гэдэгт найдаж гэсэн найдвар бидэнд байна. Одоо сэтгэл зүрхийг одоо оюун ухаантай хосуулан хөгжүүлсэх замаар бид нар илүү сайн сайхан ирээдүг бүтээх боломжтой
Тэгэхээр энэ одоо нийгэм сэтгэл зүй явц суртахууны боловсрол бол одоо бидний энэ замын зөвхөн эхлэл. Тэгээд тэрхийг гинт та одоо бидэнтэй олон олон жил хамт байж айлдвар сургаалаа бидэнтэй харилж байна уу гэж би танаас айлтхан хүсэж байна. За дараагийнхан нийгэм сэтгэл зүй ясалтхууны боловсруулалтыг дэлхийд даяар болон бүс нутагт дэлгэрүүлэх үйл ажиллагааны талаар үндсэн одоо сургамж болон туршлагын талаар доктор Кимболны доктор Шон Майкл хүний хөгжлийн профессор доктор Шон Райкл бодлол одоо тэргүүлэх судлаачдын нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын чиглэлд тэргүүлэх одоо судлаачдын нэг хэрхэн одоо энэ талаар одоо мэдлэг ойлголтыг бий болгох нийгэм сэтгэл зүйн сургалтын чиглэлд бидний одоо энэ хөтөлбөрийг боловсруулахад бидний одоо хамгийн гол зөвлөгчдийн нэг байсан тэгэхээр одоо манай хэрэгцүүлэгтгийн оролцогч доктор Кимбели Шонерт Райхлыг эндэрт орж одоо бусад одоо хэрэгцүүлэгт оролцогчдыг тайзан дээр урих урайч гэж хүсэж байна. Тэнгэр ба хилцүүлэгт оролцох хүмүүс маань тайзан дээр гарч ирэх гэж байна. Дэрхийн гэгэнтэн танд өглөөний мэнд хүргэе. Тантай хамт энд хамт байх гайхамшигтай байна. Бас энд хүрэлцэн ирэхтэй хамт байгаадаа баяртай байна. Манай хилцүүлэгт оролцох хүмүүс маань өөр өөрсдийн салбарын тэргүүлэх мэрэгжилтнүүд байгаа. Бид одоо хилцүүлгийн эхлэхийн өмнө товч видео үзнэ. Ихэм хүндэт гэвшийн айлтснаар бидний одоо ярилцлага боловсролыг сэтгэл зүрх сэтгэлийн боловсролыг хэрхэн бүс нутгийн болон дэлхийн дахны төвшөнд хөгжүүлэх, дэлгэрүүлэх тухай байх юм. За өнөөдөр энд оролцож байгаа хүмүүс Ажай Примал Пирамалыг танилцуулъя. Энэ бол энтхийн одоо тэргүүлэх одоо нэгүүлсэнгүй, энергийнгүй үүсгэн. Хариуцлагатай бизнесийн салбарт ажилладаг дараагийн оролцогч маань доктор Рубин Апресиан Орсын академийн шинэ ухааны академийн сэтгэл зүйн хүрээлэнгийн философийн хүрээлэнгийн профессор дараагийн хүмүүс Ноян Луис Кабрера Мексикийн удирдахчдын боловсролын судалгааны хүрээлэнгийн захирал Ms.
өнөөдөр хэрэгцүүлгийн эхлэхээс өмнө товчхон видео үзэн манай одоо хөтөлбөрийн гол зөвлөхүүдийн нэг хатагтай Линдагийн илгээлтийг одоо видеогоор үзэн манай энэ үйл ажиллагаанд оролцох ёстой байсан боловч харамсалтай нь хүрэлцэн ирч чадаагүй. Нийгэм сэтгэлзүй ёс суртахууны боловсролын хөтөлбөрийн ачаар дэлхийн хүүхдүүд өнөөдөр боловсролын салбарын хүрээнд нэгүүлсэнгүй асрангүй сэтгэлийн талаар мэдлэг авах боломжтой болж байна. Одоо зөвхөн одоо оюун ухаан төдийгүй сэтгэл зүрхийг хөгжүүлэх боловсролын чиглэлд ажилласан судалгаа хийснийхээ хувьд одоо та бүхэн энд одоо энэ чиглэлээр одоо өөрсдийнхөө одоо санаа бодлыг илэрхийлж байгаад баяртай байна. Бидэнд нэг дэмжиж байгаад баяртай байна. Бидний үнээс одоо бидэнд урам зориг төрж байна. Та бүхэн одоо мэдлэг оюунаа хуваалцаж байгаад талархаж байна. Одоо олон 10 жил та бүхэн Эмори их сургуультай хамтран ажиллаж байгаа. Бидний Даниэл Колман бид хоёрын оролцдог бүлэгтэй хамтран ажиллаж байгаа. Хамтын хүчин чармайлтаараа бид нар боловсролын салбар дахь энэ хөдөлгөөнийг ихлүүлсэн одоо энэ маань дэлхийн нийтийн шинжтэй болсон энэ нийгэм сэтгэлзүй ёс суртахуунд суурилсан боловсрол гэдэг ийм хөдөлгөөн. Одоо ийм боловсролын одоо үйлдэл баримтлал нь өөрийн мөн чанараараа гүн гүнзгий юм. Хүүхдүүдэд сэтгэл зүрхээ оюун ухааны хөгжүүлэх замаар сэтгэл зүрхээ хөгжүүлэхийг хүүхдүүдэд заадаг. Одоо харилцан уялдааг ойлгох, дүн шинжилгээ хийх хэд хүүхдүүдийг сургадаг. Одоо энэ сургалтын хөтөлбөр маань дотоод үндсийн ёс суртахуунд суурилдаг. Энэ нийтлэг түгээмэл аргачлалыг дэлхийн даяар хүүхдүүд, багш нар, эцэг эхчүүд ашиглах, хэрэгжүүлэх боломжтой. Одоо энэ үйлдэл баримтлал сургалтын курс энэ оюун ухаан болон зүрх сэтгэлийг хөгжүүлэхэд чиглэсэн. Энэ асуудал дээр би эхнээс нь энэ төсөл дээр ажилласан. Тийм учраас энэ ажлын хэсгийн MRX сургуулийн энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүнд ажилласнаа нэр төрийн хэрэг гэж үздэг. Нийгэм сэтгэлзүй ёс суртахууны боловсролын хөтөлбөр дэлхийд даяар түгэн дэлгэрнэ гэдэгт би итгэдэг. Өнөөдөр нийгэм сэтгэлзүй ёс суртахууны боловсролын хөтөлбөр 14 хэлээр орчуулагдсан байна. Бид одоо тусч сэтгэлтэй байхыг, нэгүүлсэнгүй байхыг хүсдэг. Гэхдээ үүний тул бидэнд одоо тодорхой чадвар хэрэгтэй. Бид нар одоо өөрсдийнхөө сайн сайхныг бүтээх, бас бусдын сайн сайхныг бүтээх чадвартай байх болно. Та нарт нэг түүхийг ярья. Би бага насны 10 настай хүүхдүүдийн бүлэгт ажиллаж байлаа. Гэтэл энэ хүүхдүүд маань хүчирхийлэл, тэрвээ та хүний амь хөнөөх үзэгдэлтэй тулгарч байсан. Бас бидний нийгэм сэтгэлзүйн боловсролын хүрээнд зааж байгаа тэр чадваруудад суралцаж байсан хүүхдүүд энэ зарчмуудтай танилцаж суралцаж байхад ямар сэтгэл төрж байна вэ гэж асууна. Джейсон гэдэг хүүхэд одоо нүүрэнд нь инээцэглэл тодорсон. Тэгээд түүнээс асуусан юу тухай бодов оо гэж тэр хүүхэд хэлсэн. Бид нар одоо ингээд том болно. Тэгэхээр одоо эргэн тойрон амьдрал өөр болно гэж хэлсэн.
тэгэхээр бид одоо амьдралыг хэрхэн илүү сайн сайхан болох вэ гэдгийг мэдчихэж байгаа. Гэсэн одоо энэ нийгэм сэтгэл зүйн боловсролын хөтөлбөрийг хэрэгжүүлснээр нийгэм амьдрал яаж өөрчлөгдөхийг одоо үгээр илэрхийлэх аргагүй. Тэгээ хүчрхийллийг зогсоохот одоо бид энэ хөтөлбөрийн аж тусаар одоо хүүхэдтэй насанд хүрэхэд одоо дэлхийд ярих хүн бүхэн тэдний ах эгч дүү нар гэдгийг ойлгоход нь туслана. Ингэснээрээ дэлхийн нийтэд цагдшгүй их эерэг өөрчлөлт авчирна. Тийм учраас энэ хөтөлбөрийн нэг хэсэг байхдаа маш их баяртай байна. Ингээд энэ хөтөлбөрийг өнөөдөр дэлхийн нийтэд танилцуулах юм боломж бий болсонд баяртай байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За эхлээд би нэг асуулт тавья. Ноён Пирамалд асуулт тавья. Хүүхдүүдийг сэтгэлтэйгээ ажиллах, бусад хүмүүстэй харьцах, одоо зөрчилдөөнгөө харьцах, одоо туслах, зааж сургах, одоо хан чухал одоо бизнест одоо эдгээр чадвар ямар ач холбогдолтой байдаг вэ? Тэгээд энэ дэлхийн нийгэмд нийтэд нь ямар ач холбогдолтой байдаг вэ? Дэлхийн гигантэй мэрэгжил нэгт нөхдөө ноё татагтай нараа. Өнөөдөр энэ тгэхт хин дүүгийн цагдбараар шинэ жил болж байна. Ингээд дэлхийн гигантэн та өөртөө нэг үлсэнгүй асрангуй сэтгэлийг шингээсэн таны дэргэд байгаадаа бэлгшээ баярлаж байна. Танд ийм боломж олгож байгаадаа талархаж байна. Эхлээд би намасте гэж хэлсэн. Намасте гэдэг мань юу гэсэн үг вэ? Энэ санскрит намо гэдэг үг. Намо гэдэг үг нь би бол би биш та гэсэн утгатай. Намасте гэж хэлэхэд ингээд би таны сайн сайхан чанаруудын өмнө одоо мэхийж байна гэсэн утгатай. Тэгээд энэ мэнчилгээний гүн агуулга нь бид нар өөрсдийгөө за бид одоо уулзж байгаа хүнтэй гүнзгий хүндэтгэл илэрхийлдэг энэ үгээрээ. Та нартай одоо нэг түүхийг хуваалцъя. Энэ бол Раджастан дах жижигхэн тосгоны түүх. За энд одоо нэг багш 30 хүүхэдтэй ангид хичээл заадаг энэ улсын сургууль. Тэгэхээр энэ хүүхдүүд одоо чинэлэг одоо давхаргын хүүхдүүд биш. Сунитачи энэ сургуульд орохдоо хүүхдүүдэд их уурлж байсан. Заримдаа бас шийтгэх тэр байтхаа гар хүрдэг байсан. Ягаад гэвэл тэр хүүхдүүд муу сурч ийн гэж тэр багш боддог байсан. А хүүхдүүд ч гэсэн өөрсдөө сургуульд ирэх дурггүй байсан. Зарим нь бүр одоо сургуультай хайсан. Тэгэхээр манай сангийн хүмүүс энэ сургуультай ажиллаж эхэлсэн. Гэт бид юуг олж мэдсэн гэхээр зэрэг багш нарт одоо бид нарт туслах боломжтой хандлага өөрчлөхт нь
туслах боломжтой гэдгийг ойлгосон. Эдгээр өөрчлөлт нь юунд дээр үндэслэх вэ гэхээр энэ нь одоо дэлхийн гигантний өнөөдрийн айлтсан зүйлээс ургаж гарна. Одоо гүндээ хүн бүхэн одоо тусч нэгүүлсэнгүй сэтгэлтэй байдаг. Энэ чиглэлээр одоо хүн сайн сайхныг авчирхыг хүсдэг. Гэхдээ бид нар бидний одоо муу зүйл хийхэд түлхдэг тэр одоо системээс одоо хальж чаддаггүй. Харин дэлхийн гигантний айлтсан бид нар одоо бусдын төлөө үйлчлэхдээ бусдын төлөө сайн сайхныг хийхдээ бид өөрсөндөө амгалан жаргалан төрүүлдэг. Манай хөтөлбөр төгсөхөд сургууль нийтдээ илүү сайн сайхан болсон. Суралцагчид ч багш нар ч гэсэн илүү одоо баяртай жаргалтай болсон. Ажил дээрээ төдийгүй гэртээ бас амгалантай жаргалтай болсон. Ингэхээр одоо энэ хөтөлбөр зөвхөн одоо хүүхэд суралцагчид багш нарт чиглэсэн төдийгүй нийт нийгэмд сайн сайхан тус эрдмийг авчрах ёстой. Үүний зэрэгцээ одоо бидний бас нэг олж мэдсэн зүйл бол одоо тус сургуульд илүү олон хүүхэд хэлсэх болсныг бид нар мэдсэн. Илүү олон хүүхэд улсын сургуульд орох болсон. Хүүхдүүдээ улсын сургуульд буцаж орсон. Одоо яаж багш нартай туслах вэ гэдэг талаар бага зэрэг өгүүлье. Бид нар их сургуульд төгссөн эсвэл аспирантур төгссөн 2 жил одоо ядуу хүмүүсийн тэй ажиллаж байгаа. Энэ хүмүүсийн тухай яри боловсруулаар инженер болсон нэг залуу байдаг. Хамгийн одоо сайн дээд сургуулиудын нэгийг төгсөө, дараа нь төгслийн дараах сургуультаа төгсөөл тэгээд манай хөтөлбөрт хүрэлцэн ирсэн өөрөө одоо дундаж ангийн гэр бүлээс гаралтай. Тэр залуу бидэнд дээр ирээд одоо манай хөтөлбөрийн босод оролцогчтой хамтарч ажилласан. Тэр хүмүүс нь болохоор арай нийгмийн арай доод давхаргын хүмүүс байсан. Тийм учраас эхний саруудад одоо 3 газар ороод ирсэн шиг өртөн санагдчихсан болтой. Ягаад гэвэл өөр орчноос ирсэн учраас энэ хөтөлбөр нь одоо хамт олныг бүрдүүлэх тухай. Тэгэхээр одоо хүмүүс одоо ядуу хүмүүсийн амьдардаг газар очиж тэнд одоо хүмүүс яаж амьдарч байна гэдгийг харах ойлгох тэгээд сургуулиудад очиод багш нартай одоо тэнд одоо олж харсан зовлон бэрхшээлүүдийг багш нарт ярих. Тэгээд энэ ядуучуудын хороолын хүмүүс хэдийгээр материалын зүйл байхгүй ч гэсэн өөртөө байгаа тэр өчүүхэн зүйлээ хуваалцдгийг бид нар харсан. Тэднээс бид нар нэгүүлсэнгүй сэтгэлийг тэр хүүхдүүдээс тэр гэр бүлүүдээс одоо нэгүүлсэнгүй сэтгэл суралцсан.
Ajastani хүн амын хамгийн ядуу давхарга бүлэгтээ ажиллаж хүүхдүүдийг илүү одоо эерэг сэтгэлгээнд сургахыг хэрэгжүүлж ажиллаж байгаа. Өчигдөр Вивекэд нэг хүүхэд хэлсэн та нар санаж байгаа байсан. Энэ танхимд сууж байна. Тэр хүүхдийн жишээгээр одоо ийм хөтөлбөрүүд ямар одоо үр шимийг авчирч болох вэ гэдгийг харж болно. Бид нар энэ улс орны 14 муж улсад ажилладаг олон мянган багш нартай ажилладаг 50 мянган сургуульд хамгийн одоо хүндрэл бэрхшээлтэй энэ орн нутагтх сургуулиудтай ажилладаг. Манай гол зорилгоо бол бид нар одоо асрангуй нэгүүлсэнгүй сэтгэлийг яаж түгээж дэлгэрүүлж болох вэ гэдгийг харах. Ингээд оюун ухаан ба сэтгэл зүрхийг хөгжүүлэх боловсролыг яаж түгээж дэлгэрүүлэх вэ гэдгийг үзсэн. Ингээд дараагийн жилүүдэд бид нар одоо хөтөлбөрөө илүү өргөжүүлж илүү олон хүмүүсийг хамруулна гэж бодож байна. За, ийм сайхан урам зориг өгсөн түүхийг ярьсанд баярлалаа. Ингээд танд одоо энэ хийж байгаа ажил чинь талархад илэрхийлье. Одоо доктор Рубен Апресиант хамдий. Та оюун ухаан сэтгэл зүрхийг хөгжүүлэх боловсролын талаар таны бодлыг сонсөе. Дэрхийн гэгэнтэн тантай хамт энд байгаа байж санал бодлоо солилцож байгаа таатай байна. Нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын үйлс баримтлалтай ноднын танилцсан дарамсалаад байхдаа танилцсан мөн сэтгэлцэн оюун ухааны хөтөлбөрийн талаар би бас сонсож мэдсэн мөн дэрхийн гигантын нэгүүлсэнгүй сэтгэлийн талаарх дэрхийн гигантны айлдварыг сонссон одоо сургуулиудад үүнийг заах хөтөлбөр үүнийг заах санаа нь одоо надад гүн сэтгэл төрүүлсэн. Би өөрөө философч хүн багш нартай бас ярилцах тохиолдол байдаг. Энэ одоо үзэл баримтлалд асар их боломж байгаа юм байна гэж би хардаг. Одоо ёс суртахууны талаас цагдашгүй их боломж байгаа юм байна энэ хөтөлбөрт. Энэ хөтөлбөр бол одоо ёс суртахууныг судалдаг философчдыг одоо ёс суртахууны үзэл баримтлалыг дахин харах, ёс суртахууны үзэгдлүүдийг дахин авч үзэх ийм сэтгэлийг бидэнд төрүүлж байна. Одоо яаж гүн хийсвэр болон хийсвэр ёс суртахууны санаанууд болон хүний дотоод одоо сэтгэл мэдрэмжтэй яаж холбох вэ гэдгийг бид нар бас авч үзэх ийм эрмэлзэл төрж байна. Энэ бол маш сонирхолтой үзэгдэл, сонирхолтой судлагдсан. Тиймээс одоо энэ боломжийг одоо энэ аргачлалтай танилцах боломж надад тохиолсонд талархалтай байдаг. Одоо орс орондох боловсролын талаарх зарим бодлоо хуваалцъя. Өчигдөр нийгэм сэтгэл зүйн боловсролын зураглалыг бидэнд өчигдөр өгүүлсэн. Тэгээд энэ газрын зураг дээр орс цагаан толгой болсон байлээ. Нийгэм сэтгэл зүйн боловсролын хөтөлбөр өдрийг орсод боловсруулж байгаа сүүлийн 3 жилд 250 багш нар тусгай сургалтанд хамрагдсан энэ хөтөлбөрийн дагуу. Мөн одоо 3,000 сурагч оюутнууд энэ хөтөлбөрт хамрагдсан.
одоо гол одоо туршин хэрэгжүүлж байгаа төслүүдөө Москва болон томоохон хотуудад хэрэгжиж байгаа айлын нийгэм сэтгэл зүйн боловсрол гэж хэлж болно. Одоо 6 дугаарны бүрэлдэхүүн хэсэг нь хараахан одоо багтаагүй байх шиг байгаа бах. Гэхдээ цаашдаа хөгжих боломжтой. Тодорхой хэмжээнд тийм учраас одоо та бүхнийг одоо энэ мэдээллийг одоо өчигдрийн үзүүлсэн газрын зурагтаа оруулаарай гэж хүсэж байна. Нийгэм сэтгэл зүйн боловсрол ямагт одоо 20-р зууны дунд үеэс эхлээд боловсролын нэг чухал зорилт болж байсан зөвлөлт холбоотой улсын үед энд одоо энэ нь одоо үйлс сурталтай тодорхой хэмжээгээр холбогддог байсан боловч нийгэм сэтгэл зүйн боловсролыг одоо хүүхдийг хүн болгон төлөвшүүлэх нэг чухал тал гэж үздэг байсан. Тэгэхээр одоо нэг сонирхолтой тохиолдлыг багшийн нэг тохиолдлыг та бүхэн танилцуулъя. Василий Сухомлинский зөвлөлт Украины багш алдартай үйл ажиллагаагаар алдартай. Одоо түүний нэг бүтээл нь би хүүхдүүдэд зүрх сэтгэлээ зориулж байна гэсэн ийм ийм гүнзгий нэртэй байгааг нь харж байгаа зү. За энэ зохиол бүтээл англи хэлээр хэвлэгдсэн хоёр одоо хэвлэлийн байгууллага эрхэж хэвлэж байсан Василий Сухомлинский орсын багш өнөөдөр Украины төлөөлөгчд байгаа байх сайн байцгаана уу? Миний хувьд энэ боломжийг ашиглан Украинд найз нартаа менчилгээ дэвшүүлэхэд таатай байна. Одоо сэтгэлийн хөгжил яс суртахууны хөгжилтэй шууд холбогдож байсан Сухомлинскийн үзэл баримтлаар Сухомлинский нэг удаа нийгмийн хүүхдийн нийгэмшлийн хөгжлийг нийгэмд одоо хэрэгжүүлж байгаа практиктай холбож үзсэн. Одоо тэд Ахмад үеийн хүмүүстэй яаж харилцаж байна, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй яаж харилцаж байна гэх зэргийг авч үзсэн. Гэхдээ аргачлалыг боловсруулаагүй байсан. Тэрхүү номонд багш сурагчдын хоорондох харилцааны талаар эерэг харилцааны талаар өгүүлсэн байсан. Харин нийгэм сэтгэл зүй сурталчилгааны боловсролын хүрээнд танилцуулсан энэ арга зүй боловсруулаагүй байсан. Одоо энэ хөтөлбөрийн үзсэн санаануудтай би танилцсан. Мөн баг сургуулийн одоо сургалтын хөтөлбөртэй танилцсан. Тэнд одоо энэ аргачлал нь байгаа. Сухомлинскийн тухайд нийгэм сэтгэл зүйн боловсролыг дэлхийн нийтийн хүрээнд яаж дэлгэрүүлэх бэ? Эгүүндээ олон үндэсний уламжлалуудыг үүндээ бас ашиглах талаар нэг асуулт норм энэ хөтөлбөрийн одоо норматив иж бүрдэл үндсэн зарчмууд нийгэм сэтгэл зүйн хөтөлбөрийн боловсролын курсын үндсэн зарчмууд болон бурхны шашны нэгүүлсэнгүйн зарчим but
өрнөдийн одоо шударга ёсны талаарх үзэл баримтлалтай нийцэх зүйлүүд, нийтлэг зүйлүүд бас байна. Бас өрнөдийн байр суурь, христийн итгэлийн байр суурь, бас исламтай холбоотой соёлын уламжлалууд тэт шударга ёсны үзэл баримтлал чухал байр эзэлдэг. Гэхдээ харамсалтай нь би эдгээр материалд одоо шударга ёсны талаарх дурдсаныг олж харсангүй. Гэхдээ би хайлтын програм ашигласан. Тэгээд шударга ёс гэсэн үг дөрвөл олдсон. Тэгээд голчлон одоо сүрг талаас өөр хэлбэл шударга бус байдал гэсэн ийм утгаар гарсан байна лээ. Одоо гарын авлага багш нарын бага ангид заах аргын гарын авлагат байна лээ. Шударга ёсны баримтлалыг хөгжүүлэх нь одоо тэгш байдал, тэгш одоо шударга хуваарлалттай холбоотой төдийгүй энэ үзэл баримтлалыг бас авч үзэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Доктор Апесиан, танд баярлалаа. Ингээд бид газрын зурагтаа өөрчлөлт оруулна гэж амлаж байна. За, одоо микрофоныг доктор Луис Камбераад шилжүүлэхдээ баяртай байна. Мексикт энэ талаар ямар. За, би доктор биш шүү. Намайг Луис Камбера гэдэг. Гэхдээ би доктор болно. Би тийм төлөвлөгөөтэй байгаа. За, юуны өмнө би Дэлхийн гигантын таанд энд одоо энэ үйл ажиллагаанд оролцож байгаадаа таатай байгаагаа илэрхийлье. Энд намайг урьж оролцуулсан хүмүүст би таатархад илэрхийлж байна. Мексикт бид юу хийдэг талаар танилцуулъя. Мөн Латин Америкт бас юу хийдэг талаар ярилцъя. Бид нар нийгэм сэтгэл зүй ёс суртахууны боловсролын хөтөлбөрийн талаар анх сонсоход наадад их гүнзгий сэтгэгдэл төрсөн. Учир нь энэ хөтөлбөр бид нар өөрсдөө судалж байгаа тэр зүйтэй уялдаа холбоотой байсан. Одоо янз бүрийн
болохоор англиар субтитр хийх ёстой байсан. Гэхдээ амжилтсангүй. Өнөөдөр би юу хийсэн бэ гэхээр одоо нэг түүхийг танартай хуваалцъя. Манай хөтөлбөр Cyclica гэдэг. Та бүхэнтэй бид нар яаж ажилладаг талаар танилцуулъя. Би одоо танай Латин Америкт, Мексикт та нарын түнш байхдаа баяртай байна. Эхлээд нэг гонигтай түүхийг ярья. Энэ түүх нь одоо бидний олонтаа ярьсан зүйлтэй сэтгэлийн хувьд холбоотой. Энэ хоёр өдөр ярьсан зүйлтэй холбоотой. Бидний өмнө одоо үсэн нэмэгдэх асуудлууд тулгарч байна. Энэ одоо сорил бэрхшээлүүдийг бид нар энэ Cyclica хөтөлбөрийнхөө хүрээнд шийдвэрлэхийг ярилцаж ажилладаг доктортой байдлын хөтөлбөртөө одоо ус байгаль орчны бохирдол, хүчирхийлэл гэх зэрэг асуудлыг шийдвэрлэхэд туслахыг ярилцаж ажилладаг хэдэн 10 жил эрдэмтэд бизнес эрхлэгчид янз бүрийн шийдлүүдийг санал болгож байсан дэлхийд ертөнцийг илүү сайн сайхан болгох талаар би та нартай гонгтой төг хуваалцъя гэж хэлсэн маань. Сүүлийн 12 жил би багшилж байна. Би өөрөө хуулийн мэрэгчлэр их сургалт өгсөн. Дараа нь багшлахтаа Виктор гэдэг хүнтэй уулзсан тэр хүн Cyclica хөтөлбөрийг анх санаачилсан. Гэхдээ миний одоо сурагч байсан юм. Гэхдээ одоо ертөнцийг өөрчлөхийг төлөө ажиллаж байгаа одоо миний баатруудын нэг гэж хэлье. 4-5 жилийн дараа манай ангийг төгснөхөд дараа одоо Виктор бид хоёр уулзсан. Тэгээ баг зэрэг ярилцсан. Одоо түүний амьдралын хувьд одоо шийдвэрлэх өөрчлөлтөд гарсан зүйл нь юу байсан бэ гэж одоо өөрөө Мексико хотын хотоос гаралтай дундаж ангиас гаралтай хүн бид хоёр одоо ширээнд суугаад ярьж байсан. Зөвхөн бидэнд захиалсан хоол авчирсан. Гэтэл Виктор одоо хоол идэхээ өмнө залбирсан. Би гайхсан, ягаад гэвэл түүний сүсэг бишрэлтэй гэж мэдээгүй. Тэгээд залбирч байгаа мөн гэж асуусан. Виктор хариулсан. Сүүлийн 2-7 хоногт би хоол хүртэх болгондоо талархал илэрхийлдэг болсон. Ягаад гэвэл бидний өмнө одоо үсэн нэмэгдэх бэрхшээлтэй асуудлууд гарч ирж байна. Гэтэл бид тэдгээр асуудлыг одоо энгийн арифметик аргаар шийдэх гэж оролдож байна. Улс төрчид дандаа энгийн шугаман аргаар асуудал тандж байна. Бидний өмнө хоёр сонголт байна. Нийгэм сэтгэл зүйн боловсрол болов гайхамшигтай одоо суур. Одоо бид юу хийж болох вэ гэхээр одоо баатрууд, супер баатруудын эзлэх хувийг нэмэгдүүлэх, эсвэл супер баатрууд тийм олноор хэрэггүй тийм нөхцөлийг бүрдүүлэх боломжтой. Тэгэхээр бид нар одоо энэ тойргийг таслах хэрэгтэй. Үүний тулд нэгүүлсэнгүй сэтгэл хэрэгтэй. Центрофог гэдэг байж чадна гэж бид нар үздэг. 12 мянган хүүхдэдээ бид нар тусалж байна жилд. Cyclica гэдэг хөтөлбөр нь одоо ойролцоогоор 3 мянган хүүхэд жилд хамрагддаг хөтөлбөр.
бидний одоо маш сонирхож ажилладаг ажил бол нийгэм сэтгэл зүйн боловсролыг манай энэ платформд суулгаж хэрэгжүүлэх сонирхолтой байгаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Маш их баярлалаа. Одоо нийтийн дунд хилцүүлэг өрнөн албатай чадваруудыг зааж сурах боломжтой. Ингэснээр одоо хүүхдүүдийн одоо сурлагын амжилтыг дэмжлүүлэх боломжтой, илүү амжилттай байх болно. Сургуультай илүү сайн төгсөөд сайн дээд сургуулиудад орох боломжтой байх болно гэдгийг гэхдээ бид нар болгорч болохгүй гэдгийг ноён пирамид танаас асууя. Танд одоо санаа энэ талаар боддог стратеги санууд байгаа байх гэж бодож байна. Энд юу хийж болохгүй гэдэг талаар би манай сан ингэж үздэг. Хэрвээ бид одоо дэлгүүрлэх төлөвлөгөөтэй байгаа бол энийг одоо ойрын хүрээлэлтэй хийх боломжгүй. Нийгэм сэтгэл зүйн боловсролын хөтөлбөр бол нээлттэй платформтай бас одоо энэ үндсэн дээр олон хүмүүс одоо хамтран ажиллах боломжтой болж байна гэдэг хийг эгэнтэн болон үүнийг зохион байгуулсан nobody who could do it нэг дор цуглуулсан та баяр хүргэж байна. Энэ тгэхт одоо хамрах хүрээг нэмэгдүүлэхийн тулд засгийн газартай төртэй хамтарч ажиллах хэрэгтэй байдаг гэж бодог. Энэ тгэх маш том улс учраас ганц сан нийт улс орныг хамрах нь бэрхшээлтэй. Бид нар одоо засгийн газар төрд ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн бас сайн сайхныг хийхийг хүсэж байгаа. Тэдний ч гэсэн энергийн сэтгэл, нэгүсэнгүй сэтгэл байгаа гэж боддог. Тийм учраас одоо засгийн газар төртэй хамтран ажиллах, түншлэн ажиллах нь зүйтэй гэж боддог. 22 одоо муж улсын энтгийн муж улсын засгийн газартай бид нар хамтарч ажилладаг. Хөтөлбөрөө өргөжүүлэн дэлгэрүүлэх тор ганц арга бол энэ өөрсдийнхөө суур платформыг илүү нээлттэй болгож түүнтэй аль болохоор олон одоо ашигын бас байгууллагуудыг хамруулах, түүнчлэн одоо засгийн газартай түүнчлэн ажиллах хэрэгтэй гэж үздэг. Хэрвээ та хэрэв бид нар одоо үр дүнгийн харуулах боломжтой болвол төр засгийн газрын байгууллагад үр дүнгээ харуулад үүнийг одоо боловсролын салбарт одоо түгээн дэлгэрүүлэх хэрэгтэй байна гэдгийг одоо илэрхийлэх боломжтой. За, ийм санаа хэлсэнд баярлалаа. Одоо доктор Апресианаас асууя. Нийгэм сэтгэл зүйн боловсролыг Оросд дэлгэрүүлэхэд ямар саад бэрхшээл тохиолдох бол Оросд одоо нэг нийтлэг зорилт байгаа дэлхийн нийтлэгтэй адилхан. Яагаад бид нар үүнийг хийж аваа гэхээр инх тайвны зарчмыг үл хүчрэх хүллийн зарчмыг хүүхдүүдийн зүрх сэтгэлд төлөвшүүлэх, хүүхдүүд одоо амгалантай төвчээртэй ийм иргэд болж төлөвшөлдөн туслах энэ бол маш чухал ёс суртахууны одоо зорилт, улс төрийнч зорилт.
миний бодлоор болвол энэ бол урт хугацааны хэтийн хугацааны зорилт. Харин сэтгэл зүйн хөгжил, сэтгэл зүйн боловсруулалтын тухай ярихад бидэнд одоо өчигдрийн үзүүлсэн видео бол тэнд гарч байгаа хүүхдүүд бол гайхамшигтай хүүхдүүд байна лээ. За манай практикт анги танхимд бодит амьдрал байх. Бид одоо зөрчил мөргөлдөөний мөн чанарыг одоо ойлгох одоо тэгээд ийм нөхцөл байдалд одоо яаж хандах вэ гэдэг талаар ойлголт төрүүлэх нь зүйтэй. За үндсэн зарчмууд гэсэн энэ номыг дахиад ярий. Сүүлийн үед энэ номыг би нэлээх уншсан. Энд одоо өөрийгөө зохицуулах асуудал зарчим бас мөн одоо харилцан зохицуулах асуудал бас яригддаг. Харин одоо мөргөл зөрчлөөний үед одоо бүтээлчээр одоо судан шинжилдэг одоо сэтгэл зүйн хувьд одоо сөрөг одоо тийм зөрчлөөний нөхцөл байдлаа зөрчлийг зохицуулах нөгөө талдаа одоо нөлөөлөх чадвартай байхад суралцах нь чухал байдаг. Энд бол одоо сонирхлын зөрчлөө байж болно. Энд одоо сэтгэл зүйн болон ёс суртахууны үр дүнгууд байна. Энэ бол одоо манай бодиттой амьдралаа тийм учраас энэ асуудал бид нар бодиттой хандах хэрэгтэй. Тэгээд энэ нөхцөл байдалд одоо хүүхдийн хөгжлийн томоохон потенциал нуугдаж байдаг. Баярлалаа. Ноён Луис Кабрерад хандаж асууя. Та энэ салбарт ажиллах тийм хувьд одоо та бүхний одоо хүрсэн амжилтын талаар одоо бас ямар одоо бэрхшээл байгаа талаар, Мексикт ямар бэрхшээл байгаа талаар, сорилт байгаа талаар асууя. Одоо бид нарт тулгарч байгаа томоохон сорилт бэрхшээлүүд бол төрийн болон хувийн боловсролын одоо туйлшрал, баян ядуугийн ялгаа их байгаа асуудал. Бидрийн нэг олж мэдсэн зүйл бол хэрвээ бид нар энэ хөтөлбөрийг төрийн сургуулиудад, төрийн байгууллагуудад нэвтрүүлэх орлого хийсэн одоо үн төлбөргүй хөтөлбөрүүд байдаг. Манайд төрийн байгууллагууд, улсын байгууллагууд оролцох боломжтой. Бид нар одоо зорилго нь манай зорилготой нийцж байгаа тэр байгууллагуудтай ажиллахыг эрхэмлэдэг. Мексикийн хэд хэдэн сургууль өнөөдөр одоо бид нарын хийх гэж байгаа зүйлийг ойлгодог тийм сургуулиуд байгаа. Гэхдээ энэ бол хангалттай биш. Энэ гүүрээ бид нар өргөжүүлэх одоо тэгээд анхны нэг одоо талаас нөгөө талд нь гарахад үүний тулд ийм хөтөлбөр бидний хэрэгжүүлж байгаатай адилхан ийм хөтөлбөр үүд аль аль талд нь их хэмжээний өөрчлөлтийг би болгоно. Нэг талдаа бол одоо ийм ядгарлт улам нэмэгдэж байгаа энэ туйлшрал, нөгөө талдаа бид нар одоо хүүхдүүдийг олон янзын аргаар сүүлийн одоо 100 онуудад зааж сургахыг оролцсон. Харин
хүүхдүүдэд одоо хүүхдүүдийг сурах очоо дараа нь одоо хүүхдүүд одоо ямар байхыг хүсэж байна гэдгийг хүүхдүүдээс сурах хэрэгтэй. Хүүхдүүдэд одоо бодит амьдралыг үзүүлж сургах гэдэгтээ бас шууд санал нийлмэргүй. Ягаад гэвэл ийм арга өмнө нь бас амжилтанд хүрээгүй. Бид нар одоо хүүхдээс суралцах хэрэгтэй. Бидний одоо бодит амьдрал бол одоо цорын ганц боломжтой бодит байдал биш учраас. За би бас нэг юмыг нэмж хэлмээр байна. Манай байгууллага Харвардын хөтөлбөртэй хамтран ажилладаг. Бид нар дэлхийн одоо тань мэдэхгүй бос боловсролыг дэлгэрүүлэхийг ажилладаг дэлхийн нэг төв. Таны нэмчилсэн саналд баярлалаа. Одоо стратеги сургамжуудын талаар хэлэхэд за энэ хүрээнд үр шимтэй чиглэл юм а гэдгийг ойлгуулах. За бодтой жишээ гэрэл үзүүлэх хэрэгтэй байхаа. Сургуулийнх ажлын үр дүнг бид нар яаж хэмждэгийг харуулах, ойлгуулах, үр дүнгуудыг харуулах, уламжлалт сургууль болон энэ шинэ хандлагуудыг хэрэгжүүлж байгаа сургуулиудын үр дүнг хооронд нь харьцуулж үзүүлэх. Нийгэм сэтгэл зүйн сургалтыг хэрэгжүүлсэн сургуулиудын үр дүнг харахад одоо ийм сургуулиудын одоо хүүхдүүдийн үр дүн нь илүү өндөр байна гэж. Ингэснээрээ энэ нь одоо үндэслэлтийн одоо жишээ болно. Анхаарал ихээхэн тавигддаг нэг шөнийн дотор өөрчлөлт ирэхгүй олон жил хэрэгтэй гэхдээ эцсийн үр дүнд хүрнэ гэдэгт би итгэж байна. Дэрхийн гигантэн айлддаг шинжлэх ухааны эрдэмтэд судлаачтай хамтран ажиллахын тулд шинжлэх ухааны байр сууринаас энэ нийгэм сэтгэл зүйн боловсролын хөтөлбөрөөс хүүхдүүдэд ямар ач тус үр шим бусад хүмүүс ч гэсэн ямар үр шим хүртэж байгааг нотлохын тулд одоо шинэ ухаантай хамтран ажиллаж дараагийн 10-20 жил одоо цаг хугацааны аялал хийе гэж төсөөлөх юм бол бүх хүүхдүүд нийгэм сэтгэл зүйн сургалтын хөтөлбөрт хамрагдсан байх болно. Ингэсэн ийм нөхцөлд одоо дэлхийн ертөнцид ямар өөрчлөлт гарсан байх вэ гэж та бүхэн төсөөлөх вэ? Одоо бодит баримтаа жишээг үзүүлэх хэрэгтэй байх гэж боддог. Өнөөдрөөс хэдэн жилийн хойно ямар байх вэ гэдгийг төсөөлвөл манай охин 4 настай, миний охин тэр үед ямар байх вэ гэдгийг төсөөлье. Миний охин өнөөдөр 4 настай.
наттай амьдардаг. Ерөөсөө чикликар дээр амьдардаг гэж хэлж болно. Жишээлбэл одоо шинэ нэг ийм зуршилтай болсон би тэг гэж хэлээгүй. Нэг өдөр охин маань хэлсэн, бид нар сургууль руу заавал машинаар явахад гүштэй гэж хэлсэн. Одоо сургууль руу очихдоо одоо хог түгэл явъя гэсэн. Ингээд нэг удаа бид нар одоо дүүрэн одоо хогтой уут бариад сургууль дээр ирсэн. Тэнтэй тэгээд хайсан хэдэн жилийн дараа хүмүүс биднийг юу хийж байгааг хараад одоо бидний энэ ажиллагааг бас дуурайж бас сургуулиуд дээр ийм хөтөлбөрүүдийг бас хэрэгжүүлж зохион байгуулж эхэлсэн. Тэгэхээр манай охины Луизагийн насны хүүхдүүд диг одоо ийм одоо үйл ажиллагаанд сургахаа хүрээлэн байв орчинд хариуцлагатай хандахад сургах юм болвол нэгүүлсэнгүй сэтгэл сургууль хэдэн жилийн дараа одоо маш олон одоо сайн сэтгэлтэй хүмүүс бий болох учраас нийгэм илүү сайхан болно гэж бодож байна. Энэ тэг ямар байх вэ? Та юу гэж бодож байна? Бид нар одоо орчныг, дэлхийн ертөнцийг илүү сайн сайхан болгож өөрчлөхийг төлөө ажиллана. За тэгээд энэ хүрээг аль болохоор өргөжүүлэх тэлэх ирмэлцэлтэй одоо бусдад аж тус хүргэх юм бол одоо мөнгө ирээдүйн ажил олгогчид, удирдахч, манлайлагчид ямар байх вэ? Хэрвээ бид энэ чиглэлээр ажиллавал апрессиант ямар бодолтой байна? Миний бодлоор энэ хөтөлбөр нийгэм сэтгэл зүйн боловсролын хүрээнд суралцсан хүүхдүүд нийгмийг өөрчлөх дэлхийн ертөнцийг өөр болгох үйл ажиллагаа явуулах байх. Энэ сургалт хүүхдүүдийг одоо нийгэм нийгмийн ач тусын төлөө хүүхдүүдийг хүний хувийн
сонирхол болно. Тэгэхээр ирээдүйд бол маш олон одоо сонголттай одоо байр суурьнууд байж болох юм байна. Бидний одоо дэлхийд даяараа сонсч байгаа бүс нутгийн болон дэлхийн нийтийн төвшөнд дэлгэрүүлэн хэрэгжүүлэх юу хийж болох вэ? Би нэг зөвлөгөө өгөхөд байдаг. Энэ ихэнх зэрэг хандлагаас салах бага насны хүүхдүүдэд зааж сургах хэрэгтэй. Энэ чиглэлээр бид нар ажиллаж байгаа. Хүүхдүүд одоо заримдаа гайхамшигтай амжилт хүрдэг. Тийм ч их мэдлэгтэй биш хүүхэд учраас гэхдээ хүүхдүүд бид нар маш их зүйл суралцах боломж. Славика Ананда гэдэг хүн надад одоо 1000 хүн өгвөл энэтхэгийг хөөрчилж чадна. Энэтхэг илүү сайн сайхан нийгэм болох боломжтой гэсэн энэ үгийг одоо ишилмээр байна. Энэ үг одоо бидний үйл ажиллагаанд одоо урам зориг болж өгдөг. Энэ үгэн дээр тулгуурлаад бид нар манай энэ улс одоо гэж тэгж байна. За бид мэдээж хүүхдэд чиглэж ажиллана. Хүүхдэд зааж сургах хэрэгтэй. Гэхдээ хин зааж сургах гэдэг нь бас маш чухал шүү. Багш нар одоо бидний баялаг туршлагатай, баялаг чадвартай, мэргэжлийн сэтэл сайтай боловч үзүүлэлт нь хангалтгүй байна гэж ажиглагддаг. Багш нар өөрсдөө сурагч болсон тохиолдолд одоо сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй байдаг. Сурагч багш нар нь сурагч болоод хүүхэд насны оюутан насныхаа мэдрэмжийг дахин сэргээн санах. Гэхдээ багш нарын одоо ёс суртахууны ухамсарын төв шин хангалтгүй байна. Тийм учраас багш нарыг
багш нарт одоо сургалт явуулах хэрэгтэй гэдгийг маш чухал гэж бодож байна. Энэ маш чухал асуудалаа би ч гэсэн энэ чиглэлд ажиллаж байгаа. Манайд хэд хэдэн дэлхийд даяар хэрэгжүүлэх хөтөлбөрүүд байдаг. Эдгээр нь одоо багш нарыг бэлтгэх хөтөлбөрүүд. Эдгээр хөтөлбөрийг өргөжүүлэх нь одоо энэ ажлыг ахиулж дэвшүүлэх нэг арга зам гэж бодож байна. Гэхдээ одоо энэ үйл ажиллагааныхаа энэ хэсгийг одоо өндөрлөх болж байна. Тэрхийн гэгэн та бидэнд айлдах айлдах байвал хүний оюун асуулт тавина. Энэ одоо бодит байдал хэрвээ тасралтгүй үргэлжлүүл маш их асуудал гарна. Тэгэхээр үүний тулд энэ нөхцөл байдлыг шинжлэх одоо шийдвэрлэх арга байвал гонигдах шаардлагагүй. Таван туулах шийдвэрлэх ямар ч арга байхгүй бол одоо бүхэнтхийн ач тус юу байх вэ гэж. Энэ бол маш амьдралтай үг шүү дээ. Тэгэхээр одоо ертөнцийн дэлхийн өнөөгийн нөхцөл байдлыг шинжилээд хэрэв шийдэл байвал асуудлаа хэрэв шийдэл байхгүй бол одоо энийг өөрчилж чадах уугүй юу гэдгийг бодох хэрэгтэй. Бид нар өөрчилж чадна. Гэхдээ үүний тулд одоо оюун ухаанаа ажилуулах сэтгэж бодох замаар 7 тэрбум хүн төрөлхтөн хэдэн мянган жил залбирлаа. Тэгээд юу ч өөрчлөгдсөнгүй. Тэгвэл одоо бидний өөрсдийн үйлдэл хэрэгтэй байна. Энэ үйлдэлийг энэ үйл ажиллагаа хаг хэрэгжүүлэхийн тулд сэтгэл хэрэгтэй. Ямар ч ач тус өргөхгүй. Илүү өргөнөөр сэтгэл хэрэг. Дэлхийн төвшин сэтгэл хэрэгтэй. Дэлхийн 7 тэрбум хүн төрөлхтний хэмжээнд сэтгэл хэрэгтэй боловсрлоо дамжуулж бид оюуны хандлагыг өөрчлөх боломжтой. За альва одоо үйл ажиллагаа
Pakistan에 одоо янз бүрийн шалтгаан нөхцөлийн үр дүнд одоо тодорхой одоо зүйл тохиолдож байгаа. Тэгэхээр одоо түүнийг шийдвэрлэх арга байвал тэр шилжил үзээдэд шийдвэрлэхийн төлөө ажиллах хэрэгтэй боломжгүй бол орхих. За ингээд бид одоо хүчин чармайлт гаргаад илүү аз жаргалтай хамгаалалттай дэлхийн ертөнцийг бий болгож чадна. Тэгэхээр одоо дэлхийн дулаар л шийдэгдэх байлгүй дээ. Одоо зарим экологийн эрдэмтдийн хэлж байгаагаар саяхан экологийн судлаач эрдэмтэнтэй байгаль орчны нэг хятадын эрдэмтэн байсан агуу эрдэмтэн байгаа бас Нобелийн шагналтай билүү те. Тэр эрдэмтэн ингэж илэрхийлсэн 80 жилийн дараа манай дэлхийн ертөнц байхгүй болж магадгүй. Дэлхийн дулаар л одоо бодит байдал болчихлоо л доо. Хэдэн 10 жилийн дараа энэ бол үнэхээр одоо аюул учрах нэ гэж. Тэр одоо бидний хянатаас гадуур хэдэн 10 жилийн дараа миний бодлоор энэ бол бодит аюул болох юм байна. А зарим эрдэмтэд бүхэл бүтэн одоогийн ертөнц галактикийн чиглэл өөр нэг галактиктай уулзахаар ийм чиглэлд явж байгаа юм байна. Тэгэхэд хэзээ нэгэн цагт мөрөлдөх нэ. Тэгэхээр өнөөдөр бид нар ингээм амьдарч байгаа учраас одоо аз жаргалтай амьдрах нь хэрэгтэй байна шүү дээ. Ийм нийцэлтэй амьдрах хэрэгтэй байна. Бие биенийг хөнөөх гэж жижигхэн шалтгаанаар одоо явц суу үзлийн улмаас бие биенийг хөнөөх нь утгагүй юм л да. Ийм хүмүүст одоо дэлхийн төгсгөлдөө ирэх гэж байна. Бие биенийг хөнөөх ямар ч утга шаардлага алгаа гэж хэлэх хэрэгтэй. Хэдэн 10 жилийн дараа бид нар одоо хамгаалалттай жаргалтай тэгээд цогтөрөл хундаа уудах хүмүүс уух шаардлагагүй болох. Тэр одоо энэ юмнууд маш ноцтой байна гэж ингэж би үзэж байна. Ингээ боллоо, баярлалаа. Баярлалаа. Дэрхийн гигантын танд гялалаа. Ингээд манай энэ хилцүүлэгт оролцогчдод бас талархаад илэрхийлье. Маш чухал чухал сануудыг хэлсэн. Баярлалаа. За ингээд үдээс өмнөх үйлчлэгээ гээд үгэнхэд нийгэм сэтгэл зүйн хөтөлбөрийг дэлхийд даяар дэлгэрүүлэх талаар олон материалууд байгаа.
одоо багш нарын гарын авлага олон хэлээр тохимос байгаа олон хэлээр байгаа та бүхэн аваадаа бас бустай хуваалцах боломжтой бас үдээс хойш асуулт хариултын хэсэг байгаа гадаа саксанд асуултаа хийгээрэй үдийн зогны дараа буцаж ирэхтэй. За ингээд хилцүүлэхт оролцсон оролцогчдод эрхийн гигантны альдуур удирдамжид тадрахтай илэрхийлье.